Төслийг хоёр яамыг бол дэмжиж байгаа. Гэхдээ нэг гол санаа зовж байгаа асуудал байна. Энэ эдийн засаг хөгжлийн яам дээр макро эдийн засгийн бодлогын судалгаа төлөлтийг хийнэ гэж байгаа. Энэ бол одоо маш чухал. Манай одоо цаашдын эдийн засгийн өсөлт бол одоо яалтчгүй маш чухал байгаа. А гэхдээ энэ яам нь өөрөө энэ сайд нэг ранг дээгүүр байж ич энэ яамны босруулсан судалгаа төлөвлөгөөг бусад яам нь бодлоготой шингээгээд хэрэгжүүлээд ингээд явах юм биш үү? Яг одоо ингээд ижил төвшний ийм яам, ижил төвшний сайд байхаар эдний босруулсан судалгаа төлөвлөгөөг бусад яам нь авч хилцэж өгөнд нь орж нэг зүг рүү харж ингэж ажиллана гэсэн тийм баталгаа байгаа юу? Энийг бусад хуулиараа, хууль эрх зүйн орчныг бид нар хангаж өгч чадсан уу гэж асуумаар байна. Хуучин бол одоо төлөвлөгөөний төв комиссийн боловсруулсан бүх төлөвлөгөөг бусад бүх нэгжүүд хэрэгжүүлдэг байсан шүү дээ. Бүр хов хүн дээр очтол нь төлөвлөгөөг нь боловсруулж ингэж задлж өгдөг байсан. Тэгэхээр яг энийг бусад хууль эрх зүйн орчноороо бид нар энэ ажлын дэмжих байдлаар одоо ингэж хангаж өгснө үү гэдгийг асуумаар байна. За хоёрдугаарт энэ гендерийн хөгжлийн асуудлыг буцаж одоо ерөнхий сайдын мэдлэлд оруулахаар энэ байнгын хороон дээр зарчмын зөвлөлтөд санал оруулж байгаад маш их баяртай байна. Гендерийн асуудал бол бүх яамны асуудал, бүх салбарын асуудал. Монгол улсын хүн амын 52%-ийг эмэгтэйчүүд эзэлж байгаа. Бүх салбарт эмэгтэйчүүд хамгийн гол ажлуудыг хийж байгаа. Энэ багш нар, эмч нар, төрийн албанд ч гэсэн гүйцэтгэх төвшөнд бүх салбарт эмэгтэйчүүд олонхороо ажлыг гүйцэтгэж байгаа. Тэгэхээр энийг буцаж төрийн байгуулалтын байнгын хороон дээр ерөнхий сайдын мэдэлд авчирч байгаа удаа маш их баяртай байна. За, сандгийн бэмт төгсөж ажиллана гэсэн гэж. За, гүшүү чуулганы техникийн цуглаараа санал хураалт тодохгүй юу? Ондром гүшүү бас чухал асуудал хөндөж байна. Энэ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульгээд хууль бид нар 20 онд баталсан. Одоо бас нэмэлт өөрчлөлт хийж байгаа. Энэ дөр үндсэндээ хөгжлийн бодлого гэж юу юм бэ? Хөгжлийн төлөвлөлт гэж юу юм бэ? Түүнийг хэрхэн яаж боловсруулах уу? А хэн одоо хариуцж хэрэгжүүлэх үү? А хэн одоо тийм хэрэгжилтэн хяналт тавих уу? А хэрэгжүүлэхгүй бол хэрхэн яаж одоо хариуцлах тооцох вэ гэдэг асуултуудыг маш их тодорхой заагаад өгсөн. Төрөн бас гişүүд асуугаад байсан хариуцлагын асуудал. Энэ Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын зорилтыг хангахаар боловсруулж баталсан дунд хугацааны хөгжлийн бодлого төлөвлөлтийн баримт бичигт сонгуулийн мөрийн хөтөлбөр нийцүүлэн боловсруулаагүй улс төрийн нам хөгжлийн сонгуульд оролцох хориглоно. За, энэ хөгжлийн бодлого 5 жилийн үндсэн чиглэлийг хэрэгжүүлэхэд чиглээгүй засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг улсын хурлаар батлахыг хориглоно. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрөөр боловсруулахдаа одоо ийм зарчим баримтлалнаа. Засгийн газрын гишүүний болон тийм үү орон нутгийн удирдлагууд энэ хөгжлийн бодлогын бичиг баримт заасан үзүүлэлтүүдэд хангам биелүүлээгүй бол энэ албан тушаалтнуудыг сайдыг засаг даргаыг огцруулах үндэслэл болно. За, энэ хуулийг зөрчсөн албан тушаалтан хуулийн этгээдэн тийм үү үйлцэн үйлдэл гэмтрийн шинжилгээ бол төрийн албаны болон төрийн зөрчлийн хуулиар холбогдох ус хариуцлага хүлээлгэнэ гэдэг. Өөрөөр хэлэх юм бол энэ хуулийг одоо хүчин төгөлдөр үйлчлэх их бүх боломжийг заагаад өгсөн. Үүнийг тийм хэрхэн яаж боловсруулахын, аймаг нь юу хийх юм, иргэдийн хурлын юу хийх юм, засаг даргын юу хийх юм, салбарын яамд нь юу хийх юм, үүнийг одоо энэ эдийн засаг хөгжлийн яам нь яаж нэгтгэх юм, засгийн газрын хурлаа яаж оруулах юм, тэгээд их хурлаар яаж батлуулах юм. Энэ болгон дээр өөр өөрсдөө хариуцсан чиг үүрэгтэй чиг үүргээ биелүүлэхгүй бол ийм хариуцлага хүлээлгэнэ гэд. Ингээд заагаад өгдсөн болохоор одоо юу гэдэг юм. Харьцангуй бас хэрэгжих бололцоотой болов уу гэж бодож байгаа. За, зөвхөн ерөнхий сайдын бас бүтц бүрэлдэхүүний асуудал, засгийн газрын бүтц бүрэлдэхүүний асуудал, ерөнхий сайдын өөрийнх нь бүрэн эрхийн асуудал учраас ерөнхий сайд маань бол эдийн засаг хөгжлийн яамны сайд нь бол яам бол одоо сайд байя. Шадар сайд байх шаардлагагүй хаа гэсэн асуудал одоо саналыг бас хэлж байсан. Тийм учраас ажлын хэсэгтэр ажлын хэсгийн гишүүд бас ерөнхий сайдын саналыг хүндэтгэхэд одоо ингэж энэ салбарын үндсэн чиг үүргийн сайд байхаар одоо бас оруулж ирж байгаа юм аа. Одоо эрхэм гүшүүн энх хоёрын бочгор. За, 5 минутын дараа санал хураалтаа гүшүүч чуулганы техникийн цуглаараа. За, эрхэм гүшүүдтэй энэ өдрийн мэндийг хүргье. Энэ өглөөний мэндийг хүргье.